Солонгос бацаануудын иддэг марзан амттангууд бай Тейсун. Тейсуны бичлэгийг ман дээр үзсэн байхгүй юу? Нэг видеог нь үзсэн. Тэгээд дараа нь болонгууд Мио Тейсунаас асуусан байсан. Ман чиний бичлэгийг үзчих юм уу, асуудал байгаа мó гэж асуусан гэсэн. Ман Тейсунтэй юм ярьж үзээгүй л дээ. Мио тэгээ асуусан чинь болонгууд Тейсун болонгууд ер нь бити үзээрэй гэдээ Мио хэлсэн гэсэн. Яагаад гэвэл дээр CTS миний бичлэгийг үзсэн чинь үзэгчт нь муулаад байсан. Тэгээ ер нь хүн бити үзээсэй гэж бодож байгаа гэсэн. Та нар тэгээ яагаад муулаад байгаа? Хэ. Та нар мууснаас болоод би мань ингэ бичлэг үзэх хэрэггүй болж байгаа байхгүй юу? Өөрсдөө нөлөм. Царайлыг болохоор атархаашаа. Тэстүүнийг би бол ингээд оронгууд охтууд бол үнэхээр дуртай байгаа гэж би бол бодож байгаа. Эрэгтэйчүүд нь л муулаад байгаа. За, энэ видео руу горсоо. Би бүр сая хайж явж явж байгаад бараг бүрстөө газар болгоны л булан тохиог бараг ингээ малтаж малтаж ухаж ухаж бүр үнэн солиотой хөөрхөн газар болоод, тэгээ тэнцэнэ одоо ингээ бичлэгээ их гээд яг ирсэн чинь нэг зарцаа ингээд натаа зэрэгцээд орилоод ах юм. Ямар хэцүү талтай юм бэ? Дэлгүүрээс Солонгос хүмүүсийн одоо бацаан байхдаа иддэг байсан тийм амттангуудыг олсон. Одоо жоохон бацаан байхдаа ямар ямар амттыг иддэг байсныг одоо сонирхуулын идэж үзүүлээ. Ямар ч сан бичлэгэнд орцгоё. Нэг юм хөөрхөн жижигхэн хогийн урд шиг юм дүүр юм авсан заяа. Эд нар бас хөөрхөн үнэтэй, за хөөрхөн үнэтэй. Би та нарт хэдэн төгрөг болсныг харуулъя. 16 ширхэг юм авсан байна. Тэгээ эднэр маань нийлээд 17 19,700 болсон байна заяа. 19,700. Гэдэг чи одоо монголоор хийд юм бэ? Тондоо сайнууд нь бодоод бичээрэй заяа. Нүдэ анжаагаал тэгээд нэг гартаа баригдсан нэг арай нэг дажгүйх юм маягтайг шууд сугалж гаргаж ирээ заяа. За, нэг ийм гараад ирлээ. Энэ ч одоо ралктай байна. Биш ээ. Чи одоо юу гэдэг юм бэ? Тэгэхээр ралк л гэж орж ирээд энэ ралкийг эхлээ тастаадахыг заяа, тастаадахыг. Яа. Үзэгдэж харагдах байдал болохоор нэг юм буу шиг заяа, буу шиг. Тэгээ энэ ч одоо яаж идэх юм бэ? Буудангууд гараад ирэх юм бах та. Буудангууд буута дугардсан байна. Гэтэ энэ аудио, энэ sound effect баг багт л байдаг гэсэн те. Яг бүх тэ хиттаас ирдэг бууны animation ийм байдаг гэсэн те. Animation sound effect нь. Do you wanna try? Ямар ч гэсэн энд байгаа нэг скотч шиг юмыг бураад тэнгуут дотроос нь чихэр мэхэр шиг юм гарч ирэх юм шиг байна заяа. Үзэгдэж харагдах байдал нь болохоор нэг юм жижигхэн жижигхэн заяа. Жижигхэн жижигхэн өнгө өнгийн солонгын төлөө өнгө шиг нэг юм өнгөтэй заяа. За, амсч үзье. Амт чанарын хувьд бол яг M&M шиг юм байна. Шоколад. Хажуудаа найздаа амсуулъя. Эдэл. Try this. За, энэ буун айгуу сонирхолтой байсан болохоор за 100-аас нэг 80-тай би заяа, 80-тай би. За, дараачих нь болохоор нэг юм ягаан өнгөтэй заяа. Гам гинэ бох юм шиг байна. Задлж үзье. За. Ямар ч ихтэйхэн сав багалгаатай юм те. Хөө эн чин тэгтээ доторх нь гурил шиг юм биш төв уурай. Нара. Аманд ороод зууралтаа бохих юм уу? Айгүй нэг тийм эсэглэн заяа. Айгүй эсэглэн. Тийм бохолхоос илүү аманд ороод уусаа алга болчиход юм. Би ихээр идэх хэрэгтэй болов уу? Нилээн эсэглэн. Гэтэ амар гоё. Таатай амттай байна. Таатай. Энэ бас айгүй дажгүй л амттай бох байна. Тэгэхээр 100-аас заас нэг 80-тай би заяа, 80-тай би. Би чи өөрөө эсэглэн юмд нилээн дуртай гар штэ. Надад бол таалагдж байна заяа. Тэгээ найздаас амсуулъя. Эдэл, try this. Үзэгдэж харагдах байдал нэг ийм ягаан заяа. Юу юм мэдэхгүй. Try this өгөөд тийш. Зүгийн балмал хийчихсэн бах юм. За, задлаа. Энэ одоо юу юм болоо? Аа, чи савтан байна. Юу вэ? Аймаг нэлцэнхаа юм байна. Ямар нохоогоор зүгийн бал байдیں۔ Юу энэ чи зүгийн бал биш вэ? Энд яах хэвтэй? Энийг нөө хөлдөөж идэх хэвтэй байна. Нөө хөлдөө зүгийн бал идээд байдаг байсан шүү дээ нэг хэсэг. Нэг 2 жилийн өмнө ч лөө нэг тренд болоод исэн. Жилийн өмнө ч юм уу. Тэр л юм байна шүү дээ. Хүүхэд хуурахын төлөө л бүтээсэн зүйл байна. Шүдний дайсан. Дүгнэх юм бол нэг амт чанарын хувьд бол за нэг гүзээлзгэн мүзээлзгэн урталт нь зургийг тарьсан байгаа болохоор нэг худлаа нэг гүзээлзгэний амттай, тэгээл нүл сахар ламтагдаж байна заяа. Гүзээлзгэний амттай дайчгнууд дандаа яадаг. Хайлуулсан сахар шиг юм байна. Бага нөө PS-ээр гүзээлзгэнтэй. Энд оноо өгөх юм бол юу шиг. Учтай ив. Айгүй онцгой байлаа. PS-ээр хөдөө яваад байсан нэг юм үзэгдэж харагдах байдал. Гүзээлзгэний амттай нэг юм зайрмагч бай, гүзээлзгэний амттай чихэрч бай, бохич бай. Бүгд надад тэр бага бахад иддэг байсан PS шүдний хойш санагддаг. Disgusting. Тэгээ гүзээлзгэн бол яг чипсэрээд гоё. Хөөсөн цэр шиг. Гүзээлзгэний амттай бүх юм тог. Тэгснэ. Гэтэ анаа гүзээлзгэний зарим амар дуртай л да. I hate гүзээл. Дотор за дараачих нь харагдах үзэмж нэг ийм заяа, нэг им шиг. Энэ одоо юу ч юм мэдэхгүй. Наа ч бол үнэхээр муухай харагдчих. Тэгээ дээрэс наа чинь Солонгос биш, Япон биш гэсэн үү? За Юу ч мэдгүй. юм мэдэхгүй. За нэг ширхгийг авчлаа. Идэлцгээе. Шүүгэлдэг гаа юм болов уу? Энэ яг нөгөө нэг Оросын кирсэл илүү юу лээ? Тэрэн шиг юм байна. Энэ доороо бас нэг ийм юмтай юм байна. Энэ юу ч байхгүй шүү дээ. Энэ одоо хэний доромжлоод аа байна шүү дээ. Энэ юу юм бэ? Гарч ирээч. Йой. Хүши. Нэг ийм марцан зүрх гараад ирлээ. Энийг одоо яаж зүүх юм бэ? Шүүгэлдэг гаа юм шүү. Шал тэнэг байна те. Энэ чихэр бол нэг 100-аас за нэг 60-таас заяа, 60-таас. За дараачихнаас нэг өнгө цус төстэй нэг ийм бас нэг юу нь мэддэхгүй нэг ийм савлгаатай нэг юм нохооны зуудаг яс шиг заяа. За Мань хөгжрөөд ингэж харагдсан юм бол одоо энэ жоохон хүүхдүүд бас ийм чихэр аваад идчихлээ байх л та. Би яг жиглээсээ бацаан жоохон хүүхд байхад бүр яг иймэрхүү хэдтийн хог авч бага анги манги багттай ч юм. Дунд анги мангитэй л иймэрхүү чихэр авч идсэн санахгүй нөө. Нэг юм нөгөө ийм юу гэдүүлээ. Юм бугуучин гаама. үзье. Энэ давгүй хаа. Нэлон биш. Ер нь нэлон биш юм л та. Энэ айгүй идэхэд таатай амттай байна. Эсэглэн болохоор Хэд чихэрлэг биш. Яг нэг тийм гоё. Арааны шүл асгаруулсан гоё эсэглэн юм байна. За нэг 100-аас 70-таас. За дараачих нь нэг юм хөргөчтэй чихэр. Хөөх. Ямар хөөрхөн хараа. Яг зака шараж байна. Яа тийм бол. Ер нь тийм сараж нэрээ. Урт үстэй арай жоох хөвчтэй байсан зака. Нэр зака төстэй Би юм яаж байна. чихрээ идэх юм бэ? Энэ дотроо юм байна. Байна шүү цаан чаа. Пүш. Аа лоо гэм Энд нандра. нэг юм хийгээд аа энэ дотор нь байгаа чихрийн задлаад энэ дээдлийн толгойлуун хийх юм байна. За. Гэхдээ энэ солонгос чихэрнүүд бүгдээрээ тоглоомтой байна те. Мань хэдийн үед тоглоомтой чихэр байсан юм уу? Энэ амар сонио ингээ те нэг юм чихэр өгснөө чихрээ ингээ зүгээр идэхгүй заавал нэг юм хийлгэж идүүлэх гээд байгаа. Аа тийм санагдаж байна. Энэ үнэр нь чихтэйхэн гоё юм байна. Энэ хараа яг сувд шиг юм байна. За ингээд дотор нь ичлээ. Одоо яг энэ дээр нь дарвал миний ойлгосноор гарч ирэх ёстой заяа. Харсан уу? Let's go. Энэ юу вэ? Өндгөн шоколад чинь болгон бид нар чихрийн эзнийхээ дараа чихрээ авдаг байсан байхгүй юу? Энэ болонгууд чихрээ аваад чихрэн дотроо үгүй юу чихрээ аваад тоглоомоо аваад тоглоом дотор ямар нэгэн байдлаар чихэр хийгээд тэр чихрээ тоглоомноос гаргаж ирдэг тиймэрхүү шийдэ бас тий. Холгооч юм аа. Чүлгүү болох юм байна. Энэ айгүй танил амт. Айгүй танил. Тоглоомд чихэр Энэ юуны амт вэ? Өөр юу байсан бол? Айгуу танилаа бодох юм. Энэ яг юу вэ? Гэтэ гоё биш юм байна. Сонирхолтой юм байна. Идэхэд сонирхолтой. Одоо харж байна. Ингээл гараад ирнэ. Тэр гарч ирсэн cool юм байна. Надад. Тэгээ энэ яг үнэнгийг хэлэхэд амтнууд нь надад бүгдээрээ таалагдахгүй байна. За, энд бол нэг гадаад үзэмж нь гоё юм байна гэд 80-тай би заяа. За, дараачих нь нэг ийм. Энэ одоо юу юм бэ? За, шууд онгоолгоол. Үгүй. Өө, Nutella шүү дээ. Nutella. Би сая яг чи махны амтай гэж утсан. Яг Nutella байна. Мэдхгүй Nutella биш байна. Яг энэ шиг амттай байна. Энэ Монголч гэсэн нэг юм байдаг гэсэн шүү дээ. Яг энэний дээд талд байгаа шоколад чиг амт. Энэ бол гоё байдаг гэсэн. Тэ. Энэ бол гоё санагдц. Тэгээ дотор нэгээд бичэнүүдтэй. 100-аас 80-тай би. Биш ээ, 70-таас. За, энэ бол Монголд иддэг байсан шүү дээ. Би бол энийг багадаа зөндөө иддэг байсныг санаж байна заяа. Солонгосын хүүхдүүд ч гэсэн иддэг байсан юм шиг байна. Энэ бол гоё. Энэ бол наач бол W шүү дээ. Би нэг халбаг малбаг аваад ирсэн байхгүй. Тэгээ жоохон арай их гурилтай санагд болцсон юм уу, мэдэхгүй. Анхандаа ихэд амар гоё санагдаа, сүүлд идэнгүүтээ тийм ингээ гурилтай, ингээ тагнаа хэлэх хоёр ингээ баг ингээ гурилын зуураад ингээ наалдаж маал. Тэгээ хидэнгүүд ингээ хоол руу гашуургоод. Сонирхолтой. Who's come? Thank you ба. Энийн амтыг бол хүн болгон л мэднэ. Би ч одоо энийг идээгүй бараг 10 жил болсон юм шиг. Энэ одоо ер нь зарагддсан болов уу? Яг нөгөө нэг амт байна. Ямар гоё юм бэ? Бараг уйллаа. Энийг би их иддэг байснаа санаж байна уу? Энэ хамгийн сүүлийн амт заяа. Хамгийн сүүлийн. Энэ одоо юу юм болоо? Соос. Энэ юу вэ? Энэ соос юм шүү. Яа, мэдэлч хөө. Нөгөө тийш харуулаач. Би баг Соёо энэ гэж бас тийм бол хөөрхөн харагдаж байгаа юм байна. Одоо яг яад ч үнийг балиар хөгшин болцсон болохоор энийг урууландаа хийсэн чинь амар шижиг харагдаж байна. 50-таас. За, энэ удаад бол надад 50 авсан чихэр бол нэг ч байсангүй. Яг хөө би энийг нусан бацаан байхдаа идсэн бол надад бол таалагдах байсан баг заяа. Яг тэгэхээр одоо би ингээд том болоод надын амьдралд бол чихэрний хэрэглээ гэдэг зүйл бол маш бага байдаг. Чихрэнд бол нэг тийм дуртай төрлийн хүн биш. Ер нь ихэнх нь яг төстэй амттай, тэгээ зүгээр сав баглаа бодлууд нь л өөр өөр нэг тийм. Бичлэг маань энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ бичлэг маань ингээд энэ хүрээ дуусж байна. Тэгээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Би тайсан байлаа. Баярлалаа. Баяртай. Okay. Та нар reaction дуртай болоод энэ reaction видео үзсэн байл гэдэг. Өөр reaction хийлгэмээр ч юм эсвэл амар сонирхолтой видеонууд байх юм бол тэр видеог үзэж коммент бичиж юу. Тэгээ бас нэрээ subscribe хийгээ. Тэгээ та таалагдсан бичлэг хэмжүүлээч.